хөтөлбөр үргэлжилж байна. Тэгэхээр дэлхийн нийтийн стандартаар нэг эмчэд 3 сувилагч ногддог бол манад нэг л сувилагч ногддож байгаа юм а. Энэ нь суур цалин багтай сувилагч мэргэжлийг иргэд сонгох нь багассантай холбоотой гэж Монголын эрүүл мэндийн ажилтны үйл төрчний эвлэлийн холбооноос тайлбарлаж байна. Шастны нэрэмжит улсын 3-р төвэмлэгийн мэдрэлийн мэс заслын дасгийн сувилагч туулын сарын цалин 530 мянган төгрөгө. Үүнээс гар дээр 480 мянган төгрөл авдаг байна. За туулын хоёр охин болон түүний сарын орлого өрдөөлийн учир тэрээр зээлнэс зээл цалингаас цалингийн хооронд ёстой жинхэнэ урт хормоогоороо хойд хормоогоо нөхөж амьдрдаг байна. Бидний амьдралч бас хэрэгтэй. Одоо ингээл хүчнөө ажиллаал, хүчнөө хүнд гараал ажиллаал гэдэг цалин маань амьдралд хүрэлцэхгүй шүү дүн дээ. Туулын хариуцдаг ажил нь хагалгаанд орсон иргэдийг асархуулан эмчлэх юм а. Энэ хоёр ажлыг 3 сувилагч 3-3 сараар ээлжилж хийдэг байна. За одоогоор асаргааг хариуцж байгаа туул өвчтөнөө хооллох, угаах, бие засуулах зэрэг асаргааны бүх ажлыг хийдэг. Тархины хагалгаанд орсон хүмүүс учраас асаргаа сувилгаа хамгийн их шаарддаг гэлээ. За гэтэл турхан битээ сувилагчдад өөрөөсөө том хүнийг өргөх хамгаалалт хэрэгсэлж байдаг байна. Хамгаалалт хувц гэдэг нь одоо нурууны бүс хэрэглэл тэгээ тэнцээч нь өөрөө эргэж таарч чадахгүй тийм хүмүүс агаалт бид нэр байн гүргөөд тэр хүмүүсийг чи эргүүлээд яхахлаар нуруу маш их өвддөг. Харин Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эвлэлийн холбоонд сувилагчдаас илүү цаг ажилласан цалинг багасгах, бүр олгохгүй байх, ажлын үргэлжлэх хугацаа урт зэрэг санал гомдол ирдэг байна. Иймээсдээ сувилагчийн суур цалинг 1.5 саяас 2 сая төгрөг болох талаар засгийн газартаа хэлэлцэж байгаа гээ. Өнөөдөр Төв ЭМ-ийн 2-р зэрэглэлээр сувилагч нар цалинжиж байгаа. Бакалавр зэрэгтэй хүн энэ цалинг авч байгаа бол одоо адилхан бакалавр зэрэгтэй бусад салбар энэ цалин бусад одоо бакалавр зэрэгтэй хүмүүс бол Төв ЭМ-ийн 4-5-аар цалинжиж явчих. Тааштай шатараалсан шийдвэрүүдийг гаргах шаардлагатай байгаа. Заавал пал хийдэл нэмж болохгүй ч гэсэн суур цалин хөлсийг дөрвтөө нэмэгдүүлэх хэрэгцээ шаардлага бол байна гэж хэлдэг. Өнөөдөр улсын хэмжээнд сувилагчдын дундаж цалин 420 мянган төгрөг байна. Энэ мөнгөөр тэд оюутан хүүхдийн сургалтын төлбөрийг төлж дийлэхгүй. Орон сууц худалдаж авъя гэхэд бүрч хүрэхгүй гэдгийг үйлдвэрчний эвлэлийн холбоо хэллээ. Харин их наран хороололд өөрийн хашаанд амьдардаг 3-р төвэмлэгийн сувилагчд бол ядаж 700 мянган төгрөгийн цалинтай болох хүсэлтэй байна. Энэ 7 оны сүүлээр Энэтхэг улсын ерөнхий сайд манай улсад албан ёсны айлчлал хийнэ. Энэ айлчлалаар Энэтхэг улстай олон салбарт хамтран ажиллах, санамж бичгүүдэд гарын үсэг зурах эрхийг өчигдрийн засгийн газрын хуралдаанаар асуудал хариуцсан сайд нарт олгосон байна. Тухайлбал Энэтхэг улсын боцолтгүй тусламжаар манай улсад дэлхийн жишигт нийцсэн сургалтын хөтөлбөртэй ерөнхий боловсролын сургууль барьхаар болжээ. Засгийн газрын ээлжид хуралдаанаар 40% асуудал хилдсэн шийдвэрсэн байна. Манай улс Энэтхэг улстай 2700 гаруй жилийн түүхэн харилцаатай дипломат харилцаа тогтооход 60 жил өнгөрч байгаа юм а. Тэгвэл энэ 7 оны сүүлээр манай улсад альчлах Энэтхэг улсын ерхий сайдын альчлалын үеэр тус улстай соёл, хөдөө аж ахуй, агаарын тээврийн гихмэд олон салбарт хамтран ажиллах санамж бичгийг үзэглэхээр төлөвлөжээ. Мөн ялтан солилцох гэрээг байгуулах эрхийг өчигдрийн засгийн газрын хуралдаанаар хууль зүйн сайдад олгосон байна. Мөн хуралдаанаар аж үйлдвэрчлэлтийг дэмжих тухай хуулийн төслийг боловсруулах асуудлыг аж үйлдвэрийн сайд Эрдэнэтэд талхажээ. Яагаад одоо үйлдвэрчлэлийг дэмжих юм шаардлага гарсан бэ гэхээр бид бас түрүү өмнө хэлжсэн Монгол улсын эдийн засаг бол цөөн тулгууртай байна. За эдийн засгийн өсөлт бол савлгаатай байна. За дээр нь бол одоо манай экспортын гол бүтээгдэхүүн бол гол түүхийд байна гэж. 2013 оны байдлаар бол дотоодын нийт бүтээгдэхүүнд аж үйлдвэрийн эзэлж байгаа хувь бол 30%, за энэ дотроо боловсруулах үйлдвэр бол зөвхөн 8% эзэлж байгаа. Энэ бол тун хангалтгүй тоо гэдгийг бол ингэж одоо харж болохоор байгаа юм а. Тийм учраас одоо үйлдвэрчлэлтийг дэмжих тухай энэ хуулийг гаргах, за ингэж хэрэгжүүлэх нь бол Монгол улсын эдийн засагт одоо яралтай авах арга хэмжээний нэг гэж засгийн газар үзэж байгаа. Манай улс 1998 онд харин цорын тухай хуулийг баталж байсан. Нийгмийн хэрэгцээ шаардлагатайгаад энэ хуулийг шинжлэх хэрэгтэй болоод байгаа юм а. Иймээс эрүүл ахын тухай хуулийн цэцлэг боловсруулж улсын хүрэлд өргөн барих асуудлыг эрүүл мэнд спортын сайдд алгачээ. Энэхүү хуулийн төсөл нь хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж болох хүчин зүйлсийг арилгах, урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг зохицуулах юм байна. Энэ хичээлийн жилд 20 орчим мянган сурагч бүрэн дүнд боловсрол эзэмшин сургуулаа төгсөж байгаа юм. За тэгвэл төгсөх ангийн сурагчид ямар мэргэжил сонгож байгаа талаар манай сурвалжлах баг мэдээ бэлтгэжээ. За 93-р сургуулийн 12-ийн Б ангийн сурагчдыг та бүхэн харж байна. За энэ ангид суралцдаг 22 хүүхэд өнөөдрийн байдлаар бүгд мэргэжлээ сонгосон байна. Тэдний дийлэнх нь техникийн их сургуулийн инженерийн мэргэжлийг сонгосон бол за үүний дараагаар ангаахын салбар болон урлагийн салбарын мэргэжилтнүүд удаалж байгаа юм а.
Энэ ангийн тухайд багаас физик, математикийн хичээлийг сонирхсан охтууд олон байсан юм а. Ингээд шинжилгээ ухааны технологийн сургуулийн цахилгааны инженер болон барилгын инженерийн ангид элсэх зорилт тавьсан охтын яриаг хүргэе. Дэмж өгүүлэхэд шинжилгээ ухааны технологийн сургуулийн төгсөгчдийн 66% нь мэргэжлээр ажиллаж байгаа гэдэг үзүүлэлтээр улстай толгой цохиж байгаа юм а. Ээж аав тэгээд ер нь дотны хүмүүс маань бүгдээрээ нэг нөөцтэйсэн дээр гээд тэгээд нийгмийн хачилыг давхар өгсөн. Ер нь болохгүй л өдөрлөгөр явъя гэж бодож байгаа. Тэгээд цахилгааны мэрэгжлийг сонгосон шалтгаан болохоор ер нь айгүй сонирхолтой санагдтгал та тийм инженерчлийн чиглэл. Ер нь одоо ирээдүйд хот төлөвлөлт явагдаж гээд ингэ ярьсан л та. Тэдэр надад тийм сонирхолтой санагдсан. Тэгэл одоо тэрний үндсэн дээр ингэ ер нь ирээдүйд Монгол улстай ингэ барилга байгууламжаа хөгжүүлэх чиглэлээр барилгын инженерийг сонгосон. 12-ын Б ангийн 2 сурагч багшийн мэрэгжлээ сонгожээ. Тэдний нэг нь 7 настайгаас Монгол ичиг сурсан Монголын сайхан бичгтэн улсын уралдааны авраг очир пүрэв юм а. Тэрээр эмээгийнхээ мэрэгжлийг өвлөн Монгол хэл бичгийн багш болохоор шийдэж Монгол улсын их сургуульд урилгаар суралцахаар болсон байна. За гэхдээ төгссний дараа ажлын байрны эрэлт ямар байх талаар ингэж ярьлаа. Төгсөөд би одоо Монгол хэл явах хөдөлтэй байгаа. Монгол хэлхүү үзээд гадаад л ослох үзэх хөдөлтэй байгаа. Тэгээд энэ өөрөө явж хаад ямарсан багшлахыг хүсэж энэ дөө. Юу бас өөрөө хажуугаараа урлангаараа ганц хоёр юм хийгээд бас монголчгаар ганц хоёр юм хийгээд явж хаас тийм бодолтой байна. Тэдэнд 10 дугаар ангид нь мэрэгчлээ хэрхэн зөв сонгох талаар сургалж явуулж одоо зарим сургуулийнхан ирж яриа таниулга өргнүүлж байгаа гэлээ. Үүнээс гадна сурагчдыг томоохон үйлдвэрүүдтэй бичлэн танилцуулж сонгосон мэрэгчийн дагуу хичээлээс гадуур чавлан суралцж байгаа гэдгийг ангийн багш нь онцолсон юм а. Газар зүйн чиглэлийн одоо хичээл сонголттой байдаг тийм хичээлүүдтэй одоо мэрэгжлийг бол сонгоод нийт 4-5 хүүхдөд тэрүүгээр сонгож хичээлдэж байгаа. Тэгээд тэр нь болохоор яах вэ гэхээр одоо газар зүйн инженер гэдэг юм уу тийм газар зохион байгуулалт энэ төр гээд ерөнхийдөө нэг хүүхдэд сонгогоогүй тийм мэрэгжлийг би бас 4-5 хүүхдэд сонгосон гэж бодож байгаа. Тэгвэл улсын хэмжээнд аваад үзвэл ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийн дийлэнх нь нийгмийн ухаан, бизнес, техникийн салбарыг сонгохыг Монголын сурагчдын холбоо хэлж байна. Төгсөх ангийн хүүхдүүд дээр бол мэрэгжил сонголт одоо яг та мэрэгжил сонгосноо гэж гараа өрөхэд бол хоор идэг. За, сургууль гэхээр бүгд идэг. Ийм том мэдээл байдаг. Тэгэхээр ерөнхийдөө бид бүхний ажиллаж байгаагаар бол ерөнхийдөө энэ зүйлийг бол одоо эсэлтийн ерөнхий шалгалт гэдэг ийм шалгалтын хуваар гарсан. Одоо энэ өнөөдөр хүрч төрөлж байгаа. Энэ эсэлтийн шалгалтын оноогоороо хүүхдүүд ордог болсноос хойш энэ хүү одоо сул тал ажиллагдсан. Нийт ажиллах хүчний дийлэнх нь хөдөө аж ахуйн салбарт ажилтгч, энэ салбарт суралцагчдын тоо хамгийн бага байдаг. 12-ын Б ангийн сурагчид, төрийн цахиргааны удирдлага, жүжигчин, найруулагч, сэтгэл зүйч, дипломатч, нөхөн сэргээлтийн инженер болохоор шийдсэн. За тэгвэл хөдөлмөрийн судалгааны институтын судалгаанаас харахад энэ чиглэлээр төгсөгчдийн дийлэнх нь ажлын байртай болдог байна. Зарим эсэлтийн ерөнхий шалгалтад бүртгүүлэгчдийн дийлэнх нь математик, нийгмийн тухай мэдлэг, физик, англи хэлний шалгалт өгөх бол Орос, Монголын төх гэсэн хичээлүүдэд хамгийн бага хүүхэд бүртгүүлсэн гэж боловсрал үнэлгээний төвөөс мэдээлсэн юм а. Уулархан бүтээгдэхүүний үн сүүлийн жилүүдэд унсан манай улс өрсөлдөх чадвар сул байгаа учраас эдийн засгийн хувьд өөр шинэ хөшүүрэгтэй болох шаардлага бидэнд бий. Ийм ч учраас засгийн газраас махан бүтээгдэхүүний зах зээлийг тэлэх зорилт тавиан ажиллаж байгаа. Өнгөрсөн онд Орос улбаны улс бүгд найрамдах хятад ард улсад махан бүтээгдэхүүн экспортлсон бол одоо нэмээд Вьетнам улсад 20 аж ахуй нэгж бүтээгдэхүүний гаргахаар бэлтгэж байна. Харин анхаарах шаардлагатай ямар асуудал байгааг манай сэтгүүлч тодруулжээ. Хурлын цаасан цугаа эдгэр хүмүүс дотоодын махан бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид тэд Вьетнам улсад бүтээгдэхүүнээ экспортлохоор бэлтгэж байгаа юм. Ингээд энэ дагав мэрэгжлийн нийт ерхий газраас зөвлөгөө авч байгаа нь нэ. Энэ сарын 20-30-ны өдрүүдэд Вьетнамын мал эмнэлгийн газрын мэрэгжилтнүүдтэй хамтран тус улсад махан бүтээгдэхүүн экспортлох хэн магадлалгаа хийнэ. Дотоодын үйлдвэрлэгчид технологийн хувьд бас тухайн улсынхаа дүрм журмыг мэдхгүйгээс болбалан өмнө нь экспортлох эрх авч чадаагүй гэдгийг хэлээд цааш ингэж өгүүллээ. Яг гадаад улсуудаас тавьдаг нэг зүйл бол малын эмгэжүүлэх нөх вакцинжүүлэлтийн мал нэг бүр дээр бүртгэлжүүлэлтийн асуудал хийгдэхгүй байна гэдгийг их тавьдаг. Энэ дээр бол ер нь мал эмнэлгийн газрыг тодорхой ажил хийхгүй байна. Махны үйлдвэр бол нэлээд шүүмжлэлтэй ханддаг. Энэ бол тодорхой бодлого хүмүүст айж байгаа юмны тодорхой бодлогын хүрээнд шийдэгдэх ёстой ажил юм. Махмахан бүтээгдэхүүлдвэрлэгчдийн нэг нь Японы улс руу экспорт хийж чадаагүй шалтгаан нь юу гэж дүгнэсэн талаараа хэлж одоо анхаарах шаардлагатай асуудлыг санал болгож хэлсэн. Тэрээс бол яг технологийнхаа хувьд унаад байгаа юм биш. Гол нь одоо мах экспортлогтой холбоотой дүрм журм болон дотоодынхоо бүртгэл журналуудын юм дээр бол манай үйлдвэрүүд бол нэлээд энэ шалгалтанд унаж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол цаашдаа энэ хоёрдогч болон гуравдогч зах зээл дээр гарах нөхцөл болцоо үржиж байгаа учраас энэ дээр бол анхаарах шаардлагатай байгаа.
Түүнчлэн мал эмнэлгийн газрын үйл ажиллагааг шүүмжлэх үйлдвэрлэгчид олон байсан. Шинэ чалгаж энэ итгэмжлэлээ авсан үйлдвэрүүдэд хамрагдуулаарай гэж хэлмээр байна. Урд нь яагаад гэвэл Японоос болоод манад бас мэргэжлийн хяналтын албаны хэрэг үлдсэн үйлдвэрүүдийг. Тэгээд энд бол одоо бас энэ итгэмжлэлд хамрагдаагүй үйлдвэрүүд авсан учраас бас Японы газар үзээд танаа үйлдвэрүүд өнд стандарт чангахгүй байна гэсэн асуудал тавьж яваад гэсэн. Ингээд хэд яригц асуудлыг дотоодын махмахан бүтээгдэхүүний үйлдвэрлэгчид үйл ажиллагаанда тусахад гологдож үлдэх асуудал угна байхгүй гэдгийг мэргэжлийн хэлтийнхэн хэллээ. Нэг хүн жилд дунджаар 44 кг мах иддэг гэж тооцож үзэхэд энэ чиглэлд зах зээл нээлттэй байгаа гэдгийг хэн уур онцолсон. Шасти нэрэмжит улсын 3-р төвийн эмнэлэгт олон улсын сайн дурын эмчнэрийн вирчүү байгуулгынхан 2-р жилдээ ирээд байгаа юм. За тэд тархины төрөлхийн гажигтай 2 хүүхдэд манай улсад хийх боломжгүй мис заслыг амжилттай хийгээд байна. Тархины төрөлхийн гажигтай хүний тарх нь урагшаа духрууга эсвэл хамрын хүн дээр орсны улмаас хамар дух хянганы асгүй байдаг. Харин энэ төрлийн мис заслыг хийх багаж тоног төхөөрөмжийн хүрэлцээ болон хамрын асыг нөхөн сэргээх материал нь манад байдаг байна. Ойролцоогоор 10 орчим цаг үргэлжилсэн нэлийн хүн таалгаа болсон. Хаалганд 11 эмч оролцлоо. Энэ одоо жишээ нь энэ бол яг тухайн хүүхдийн маань зураг биш, гэхдээ төстэй. Өсөл энэний цаана онгорхоо шууд тарих байж байгаа юм. Тэгэхээр тэр хэсгээр нь тарих нь ингээд юрч орж ирээд ингээд ирэв. Тэгэхээр яасан гэхээр энэ хэсгийг ингэж өөлж авч байгаад энэ ингээд харахаар нүдний байрлал нь 2 өөр байгааз энэ бүгд дээр нь одоо косметик мис засл хийсэн. Цаатлынхаа ясны дефектийн нөхөх харах хэмжээ авсан. Энэ удаад тархины төрөлхийн эвэрхийтэй хүзүүсэрний хавдартай хүзүүний гажигтай 10 хүнд виртю байгуулгын 5 эмчнэр мис засал хийх юм. Тэд өнгөрсөн жил манай эмчнэрийн хүсэлтээр өөрсдийн багаж бүтээгдэхүүнтэй анх ирж 5 хүнд мис засал хийж байжээ. So I'm part of a group called Virtue Foundation. Бид туслалцаа шаардлагатай улс оронд мис засал хийдэг. 3 настай мөн 15 настай 2 хүүхдэд нүүрний болон нүдний нөхөн сэргэх мис заслын эмч нартай хамтарч хагалгаа хийлээ. Цаашдаа технологийн дэвшилтэд тоног төхөөрөмж авчирч иргэдийн өвчнийг ангахад тусласаар байх болно. And I came here and did meet the team here and Мис заслыг хийхэд шаардлагатай багаж тоног төхөөрөмж болон ашиглах бүтээгдэхүүн байвал манай эмчнэр өөртөө бие дан энэ мис заслыг хийх боломжтой гэлээ. Гадаадын улс оронд бусад зардлыг тооцохгүйгээр зөвхөн мис заслын төлбөр 15-аас 20 мянган доллараар үнэлэгддэг байна. Харин виртю байгуулгын эмчнэрийн ашиглаж байгаа тоног төхөөрөмж 80 мянган долларын үнэтэй.